Чи яаж тийм бэ? Йоо, яа тийм бэ найдаа? Би чамайг энэ тийдлийн орцоор бүр зөндөө айлаа шүү дээ. Найз нь отон мотон байгаагүй те найдаа. Найз зөндөө сонтой. Яа тийм найдаа? Шоор. Да. Гадуур хүүхдүүд чи нэг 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 орцон зодж ийн гэж шүү дээ. Хөөх яана тийм юм. Би чамайг зодуулж байгаа юм байх гэд бүр 3 4 цаг орцуудаар хайлаа шүү дээ. Үгүй ээ, найз нь юугаад дододгүй дээ. Хөөш. Аа. Би чамд нэг сони юм хэлэх гээд. Да. Өчиг хүүхдүүд чи гадуур хөө нэг нэгээ зоддог болчих. Үу яа додтон. Оруулаад амар олуулаа. Яана ямад аймд юм бэ найдаа. Хоёулаа болгоомжтой явах бол амар юм биш заа юу. Да. Би чамайг бүр зодуулаа бондгороо бондгороо гэж гоолог бүр айгаад. Отон тэгээ додоод байгаа юм уу? Тийм. Хоёулаа бас зодуулахгүй гараг байна. А та юу юм? Найз нь бодож олсон. Да. Юу юм? Хэлгүй. Да. Хоёулаа шатаар биш лифтээр гарна. Тэгвэл хоёулаа орзон дотор зодуулахгүй заа юу. Амар утсан байгаа. Тийм ээ, тийм ээ. Тэд нар чи орцон дотор зодоод ийл юм дөө. Шатан дээр додоод байгаа юм байна тий. Тийм. Ямар аим. Өч чамшиг мөнгөтэй байдаг хүүхдүүд чи амар юм бэ хөө. Яа тийм? Хүүхдүүдийг зодоод аав ээж нь аргалчдаг гэж. Тийм үү? Амар уу. Тийм ямар аим юм бэ? Ямар аим муугаа тийм бэ тий хүүхдүүд. Чи мөнгөтэй айл хүүхд мөртөө өстэй мундаг юм аа. Найд нэгтэй тийм бит ээ. Манай аав маа угаатаа тийм бит юм чинь тий. Хөөш тэгээд би нэг их чиг нь инстаграмаар дагдаг байсан бохгүй юу? Да. Амар мундаг их чигэд би бүр хайртай байсан бохгүй юу? Да. Тэгсэн чинь тэр их чи амар муухай хүүхд дээрлэхэд зоддог байсан биш үү? Оо ямар муугаа юм бэ тий. Муухай хагаад тий. Чи тэгээд тийм муугаа хүн дагдаг байт юм бэ тий. Харин тийм ээ. Уг нь хөөдгий ихтэй байдэн тий. Хүмүүс тэгээ харагдаг чигээ байдаг юм байна заа юу? Тийм байх тий. Ойлгосон уу? Ойлгосон. Тэр болгоомжтой бай. Мэдв. Да. Чи тэгтээ хадагдаг тгээ битод яах вэ? Оо найз нь гайгүй ч тий. Динэгдээд байгаа чи тий. Та, Би та, чамайг та. зүгээр л худлаа ингэдэг байхгүй юу? Да да да. Заа юу? Хоёрдуудагийн дээд ихэд байвд яах вэ? Хоёулаа дээрлэх үлийн дэвэл үү? Тийм. А би жоохон атман болох уу? Тэгэх юм уу? Миний найд татах юм татмаа мотоод. Тэгсэн дээр шүү бас хоёулаа дээрлэх үлийн дэвэл удахгүй зү. Тгий. Хоёрдуудаа дээдгүүдий та тий атман ботоо дээд тий. Хоёулаа зодооны клубд явах уу? Үгүй тэгэх юм уу? Ой, гэтээ додооны гүдүүбэд яваад хүн доодохгүй тий. Тэгээ хүн зодохгүй шүү дээ. Зүгээр бие хамгаад сурах байхгүй юу? Би ч яг угаасаа сурцсан л та. А тэгтэл хүн дээрлэхгүй шүү заа юу? Хоёрдуудаа эмэгтэй хүүхэд дээдэхгүй, найдуудыгаа дээдэхгүй, ямар ч хүүхэд дээдэхгүй төө та. Эмэгтэй хүүхд дээрлэхгүй шүү мэдээ. Хоёрдоо үгүй хідээд хүн дээдэхгүй. Шинэ чихэр авчих юм уу? Тэгтээ тий найдаа. Найз нь хийдэг авчих заа юу? Да. За, хөш. Одоо тэгээ хоёулаа явъя. Хайдах юм. Байрны дүүнер дээр очие. Нөгөө нэг хөөдгөн төгөд нөө. Тэднийг хоёулаа гой зөөр хүмүүжүүлье. Тэхүү. Да, юу гэж хүмүүжүүлэх юм? Зодохгүй. Нэг нэг нэгэ битгий дээрлэхээ дүүнраа. Хоёр ах шигээ ингээ сайхан нөхөрлөө. Ээж аавдаа туслаа. Ингэж буруу хүүхд болж хүн зодож болохгүй гэлээ тэхүү. Тэгээ хоёрдоо тэгвэл дүүнээ дээд ачи тэхүү. За тэгээ байрны дүүнерт явуулъя заа. Да тэгээ. Да.